Манхэттны Upper West Side-д өвлийн хүйтэн намгамшин болж байв. Хот бүхэлдээ энгийн нэгэн өдрийн төгсгөл мэт байсан ч яг энэ мөчид дэлхийн хөгжмийн түүхийг үрд өөрчлөх нэгэн үйл явдал эхлэх гэж байлаа. 1980 оны 12 дугаар сарын 8 шөнийн 10 цаг 50 минут. Хамгийн алдартай хөгжмийн уран бүтээлчдийн нэг Джон Леннон эхнэр Йоко Онотойгоо хамт лимузин машинаасаа бууж гэрийнхээ зүг тайван алхана. Энэ орой түүний хувьд бусад өдрүүдээс огт ялгаагүй мэт санагдаж байсан бөгөөд хэдхэн алхмын дараа амьдрал нь төгснө гэж тэр огтхонж төсөөлөөгүй байв. Гинэт араас нь суулхан өөртөө итгэлгүй хоолой дуудав. Тэр бол гартаа буу атгсан бодит ертөнцөөс тасарсан нэгэн этгээд байлаа. Насан туршдаа өөрийн бүтлгүй амьдралын бурууг бусдаас хааж өшөө хорсолдоо идэгдсэн тэр хүн байгаа онлон гохооныг бус 5 удаа дараалан дарсан юм. Цааш үргэлжлэхээс өмнө хэрэв та бодит гинтэргийн түүх сонирхдог бол Кейсарын 3 сувгаа subscribe хийж дараагийн дугаарыг цаг алдалгүй үзээрэй. Ингээд түүх рүүгээ орцгоё. Тэр шөнө дэлхийд даяар сая хүн Джон Ленноны өхлийн мэдээг сонсоод зочирдсон. Гэхдээ энэ түүхийг ойлгохын тулд бид цаг хугацааг бага зэрэг ухраах хэрэгтэй болно. Учир нь Джон Леннон анханасаа зүгээр нэг рок-код байгаагүй. Тэрээр богинохон хугацаанд дэлхийг эзэлсэн The Beatles-ийн гол дөрүүдийн нэг болж хаа явсан газраа үе олон шүтэмшрэгчээр хүрээлүүлдэг байлаа. Онгоцны буудал, зочид буудал гээд хаасаагүй түүнийг харахын төлөө хүмүүс хашгирч хамгаалтынхан хүртэл олныг тогтоон барих гэж учирхээ болдог үе байсан юм. Тэр үед хүмүүс зөвхөн тэдний дууг сонсдоггүй байлаа. Үсийг нь дуурайж, хувцсыг нь өмсөж, хэлсэн үг бүрийг нь үнэн мэд хүлээж авдаг болсон юм. Хэдхэн жилийн дотор 4 залуу жирийн хөгжимчдөөс дэлхийн хамгийн алдартай хүмүүс болон хувирсан байв. Гэвч Джон Леннон бусдаасаа өөр замыг сонгосон. Алдар нэр нь өсөх тусам тэр зөвхөн хөгжим хийхээс илүүтэй дайны эсрэг, инх тайвны төлөө дуугарч эхэлсэн байдаг. Түүний бичсэн дуунууд, өгсөн ярилцлагууд, олон нийтийн өмнө хэлсэн үгсэн зөвхөн фэнүүдэд нь бус дэлхийд даяар залуу ийхэнд асар хүчтэй нөлөөлж байлаа. Джон, Йоко Оно хоёрын хамтын зохион байгуулсан инх тайвны компанид ажлууд тухайн үед олон хүнд итгээд санагдаж байсан ч тэдний зорилго нь маш энгийн байв. Хүмүүс бие биеэ үзен ядаж дайдахын оронд тайван амьдрах ёстой гэсэн санааг аль болох олон хүнд хүргэхийг хүссэн хэрэг. Харин энэ бүхний улмаас Джон Леннон зөвхөн алдартай биш, улс төрийн хувьд ч нөлөө бүхий хүн болж хувирсан юм. Америкийн засгийн газрын зарим өндөр албан тушаалтнууд түүнийг аюултай хүн гэж үзэж эхэлжээ. Учир нь түүний ганцхан уриалга 1000 бүр 100000 залуусыг дайны эсрэг жигсаал нэгтгэх хэмжээний нөлөөтэй болсон байлаа. Удалгүй түүнийг Америк нэгдсэн улсаас албатан гаргах оролдлого хүртэл эхэлсэн байдаг. Албан ёсны тайлбар нь виз болон хууль эрх зүйн асуудал байсан ч олон хүн үүний цаана улс төрийн шалтгаан байсан гэж үздэг. Гэвч Джон бууж өгсөнгүй. Тэр олон жилийн турш шүүхээр явж эцэст нь Америкт амьдрах эрхээ авч чадсан юм. Түүний хувьд Нью-Йорк бол зүгээр нэг амьдрах хот биш байлаа. Энэ бол дахин шинээр эхлэх боломж, гэр бүлтэйгээ тайван амьдрах итгэл, хөгжим өргөжлүүлэн бүтээх шинэ амьдралынх нь эхлэл болсон газар байсан юм. Харамсалтай нь яг л тэр хот түүний амьдралын хамгийн сүүлчийн зогсоол болно гэдгийг хэн ч мэдээгүй байлаа. Гэхдээ Джон Ленноны амьдралыг өөрчлөх хамгийн том аюул нь хэн нэгэн улс төрч эсвэл төр засаг биш байв. Харин хэний ч анзаараагүй олонний дунд чимээгүйхэн амьдарч байсан нэгэн хүн байв. Түүний нэрийг Марк Дэвид Чапман гэдэг. Гаднаас нь харахад жирийн нэгэн залуу. Гэвч дотроо тэр бага наснаасаа эхлэн айдас хүчирхийлэл ганцаардалтай тэмцэж өссөн нэгэн байлаа. Аавынхаа дарамттаар өнгөрүүлсэн хүүхэд нас, сургуульдаа дасан зохицож чадаагүй он жилүүд, хар тамхинд орсон амьдрал нь түүнийг улам бүр бодит ертөнцөөс холдуулжээ. Тэр ч бас The Beatles-ийн үнэнч фэн байсан. Джон Ленноныг биширч түүний хэлсэн бүхнийг дагаж, дуунуудыг нь сонсон урам авдаг байв. Гэвч цаг хугацаа өнгөрөх тусам шүтэн бишрэл нь өөр зүйл болон хувирч эхэлжээ. Хард тамхи сэтгэл гутралын дараа тэр Христийн шашинд гүн орж амьдралаа шинээр эхэлсэн гэж бодсон ч удалгүй энэ шинэ итгэл нь туйлшрал болон өөрчлөгдсөн юм. Тэр үед Марк Чапман Джон Ленноны олон жилийн өмнө хэлсэн нэгэн алдартай үгийг дахин олж уншжээ. The Beatles бол Есүсээс ч илүү алдартай болсон. Джон Леннон тухайн үед нийгэм өөрчлөгдөж залуу сүмээс илүү поп соёлыг дагаж эхэлснийг тайлбарсан төдий байсан ч энэ өгүүлбэр Америкт асар том дуйлаанд тарьсан юм. Хүмүүстэй Beatles-ийн бянзыг олон нийтийн өмнө шатааж, радионууд дууг нь хориглож, зарим сүмбэр тэднийг чөтгөрийн хөгжимчд гэж хүртэл зарлаж байлаа. Хэдийгээр энэ хэрэг явдлаас олон жил өнгөрсөн байсан ч Марк Чапманы хувьд тэр үг мартагдаагүй. Түүний дотор байсан бишрэл нь айжмар хорсол болон хувирч эхэлсэн юм. Өмнө нь баатар гэж хардаг байсан хүн нь одоо түүний нүдэнд худалж, өөрийгөө худалдаж орхисон нэгэн мэт санагдах болсон юм. Гэвч энэ бол зөвхөн эхлэл байлаа. Учир нь удалгүй Марк Чапманы амьдралд өөр нэгэн зүйл орж ирсэн нь түүний бодол санааг бүр мөсөн өөрчлөнө.
Тэр бол The Catcher in the Rye хэмээх роман байлаа. Энэ номыг уншсны дараа Чапман аажмаар бодит амьдрал болон зохиолын ертөнцийг ялгаж чадгаа болжээ. Тэр өөрийгөө номын гол дүр Холден Колтфилд мөн гэж итгэж эхэлсэн бөгөөд дэлхийн ертөнцөөр дүүрэн хурамч хүмүүсийг шүүх ёстой гэсэн гаж бодолд автсан байна. Харин түүний нүдэнд хамгийн том хурамч хүн нь Джон Леннон болж хувирсан байлаа. Энэ мөчөөс эхлэн энгийн нэгэн шүтэн бишрэгчийн түүх дуусаж дэлхийг цочрох аллагын эхлэл тавигдсан юм. 1980 онд Марк Чапманы доторх хий хоосон мэдрэмж улам хүчтэй болж байлаа. Тэрээр өөрийгөө хинч биш гэж үздэг байсан бөгөөд энгийн ажилтай, энгийн амьдралтайч дотроо өөрийгөө ямар ч үн цэнгүй хүн гэж мэдэрдэг байж. Харин түүний гаж бодлоор энэ бүхнийг өөрчлөх ганц арга байсан нь дэлхийд даяар танигдсан хүнийг хөнөөж өөрөө түүхэнд үлдэх явдал байв. Хожим тэр мөрдөн байцаалтын үеэр би хэн нэгэн болохыг хүссэн гэж хэлсэн байдаг. Энэ бол мөнгө, өс онцонгийн төлөө биш байлаа. Зүгээр л өөрийн нэрийг дэлхийд даяар таниулах гэсэн аимшигтай нэгэн гаж хүсэл байж. 1980 оны 10 дугаар сард тэр ажлаасаа гарахдаа бүр ажлын дэвтэр дээрээ өөрийнхөө нэрийн оронд Джон Леннон гэж гарын үсэг зурсан байдаг. Тэр үеэс эхлэн бодит байдал өөрийн төсөөлөл хоёрын хил хязгаар бүрэн алдагдсан байлаа. Удалгүй Нью-Йорк хот руу нисэж Джон Ленноны амьдардаг алдарт Дакота байрны гадна хэд хоног эргэлдэв. Тэр анхны удаага алхаар зорьсон ч эцсийн мөчөд зориг нь хүрсэнгүй. Айсан уу эсвэл дотроо буруу зүйл хийж байгаагаа ойлгосон эсхийг хэн ч мэдэхгүй. Ямар тач тэр Нью-Йоркоос буцаж хэдэн 7 хоногийн турш өөрийгөө дахин бэлтгэж эхэлжээ. Тэр буудлагын дасгал хийж сум худалдаж авч толгой доторх төлөвлөгөөгөө дахин давтсан байдаг. Эцэст нь 1980 оны 12 дугаар сарын 6-нд тэр дахин Нью-Йорк руу ирэв. Энэ удаа ухрах бодол түүнд байсангүй. Харин нөгөө талд Джон Леннон амьдралынхаа хамгийн аз жаргалтай үеийг туулж байлаа. Олон жилийн дараа тэр дахин уран бүтээлтэй иргэн ирж Double Fantasy цомгоо гаргасан байсан бөгөөд эхнэр Йоко Онотой хамт шин дуунууд дээр ажиллаж ирээдүйн төлөвлөгөөгөө ярьж байв. 5 жилийн турш олонний нүднээс хол байсан Джон дахин тайзан дээр гарахад бэлэн болжээ. Тэр бүр нэгэн ярилцлагадаа би хөгжим хийхээ зогсоохгүй. Энэ ажил минь намайг насан эцэслэх хүртэл үргэлжлэнэ гэж найдаж байна хэмээн инээмсэглэн хэлсэн байдаг. Харамсалтай нь тэр өөрөө энэ үг хэдхэн цагийн дараа хүмүүсийн сэтгэл шимжрүүлэн ишлэл болно гэдгийг мэдээгүй байлаа. Харин яг тэр үед Дакота байрны гадна нэгэн хүн чимээгүйхэн хүлээсээр байлаа. Тэр хүний гарт цүнхэнд буу, нөгөө гартаа The Catcher in the Rye роман мөн Джон Ленноны шин цомог болох Double Fantasy байв. Удалгүй тэр цомог дээрээ Джоноос гарын үсэг авах гэж байгаагаа мэдэж байсан ч хэдхэн цагийн дараа яг тэр хүнийг өөрийн гараар хөнөөнө гэдгээ бас мэдэж байлаа. 1980 оны 12 дугаар сарын 8 өглөөний 7 цаг 30 минут. Джон Леннон Нью-Йорк дахь Дакота байрныхаа орон сууцанд сэрдэг. Тэр өдөр бусад өдрөөс огт өөр санагдсангүй. Харин ч эсэргээрээ бүх зүйл гайхалтай эхэлж байсан юм. Өглөөний цайгаа эхнэр Йоко Онотой хамт ууж дараа нь гэртээ буцан ирээд ажлын өдрөө эхлүүлжээ. Тэрээр саяхан үсээ шинжилж олон жилийн дараа дахин тайзан дээр иргэн ирэх гэж байгаадаа хүүхэд шиг догдолж байсан гэдэг. Өглөөний 10 цаг гэхэд алдарт зурагчин Энни Либовиц тэдний гэрт ирэв. Тэр өдөр Rolling Stone сэтгүүлийн нүүрэнд зориулсан зураг авалт болох байсан юм. Зураг авалтын турш Джон бүх зүйлд өөрөө оролцож ямар зураг авахулах, ямар мэдрэмж илэрхийлэхээ хүртэл ярилцсаар байлаа. Эцэст нь дэлхийд даяар алдартай болсон нэгэн зураг төрсөн байдаг. Газарт хэвтэн эхнэрээ чанга тэрсэн Джон Леннон. Тэр зураг хожим түүний амьд ахуйтай ахуулсан хамгийн сүүлчийн хүрэг болон үлдсэн юм. Өдөөс хойш нэг цагт зураг авалт дуусаж тэд радиогийн ярилцлагад оролцов. Джон ирээдүйн талаар маш итгэлтэй ярьж байлаа. Шинэ хөгжмийнхээ тухай, Нью-Йорк хотод ямар их хайртайгаа, цаашдаа хийх бүтээлүүдийнхээ талаар тэр бүр инээмсэглэн миний ажил намайг нас барсны дараа л дуусна. Тэр хүртэл би хөгжим хийсээр байх болно хэмээн хэлсэн байдаг. Энэ өгүүлбэрийг сонсож байсан хинч хэдхэн цагийн дараа бүх зүйл дуусна гэж төсөөлөөгүй. Оройн 5 цаг өнгөрөхөд Джон Йоко хоёр бичлэгийн студи руу хөдлөлөө. Тэд байрнаас гарч ирэхэд гадна нь хэдэн фэн хүлээж байв. Тэдний дунд бусдаас нэг их ялгархгүй чимээгүй зогсож байсан эр бол Марк Чапман. Тэр гартаа Double Fantasy цомгоо барин Джон руу ордлоо. Джон өмнө нь ийм дүр зургийг хэдэн мянган удаа харж байсан болохоор огт сэжигтэй санагдсангүй. Тэрээр инээмсэглээд цомгийг нь авч гарын үсгээ зурж өгөөд буцаан өгсөн байна. Тэр мөчийг ойролцоо байсан зурагчин Пол Грэш камераараа буулгаж амжжээ. Өнөөдөр тэр зураг дэлхийн хамгийн аимшигтай гэрэл зургуудын нэг гэж тооцогддог. Учир нь тэр зураг дээр Джон Леннон өөрийг нь хэдхэн цагийн дараа буудах хүнд гарын үсэг зурж өгч байгаа нь үлдсэн байдаг. Гэхдээ тэр үед Джон юу ч мэдээгүй. Тэр ердөө нэгэн үнэнч фэндээ гарын үсэг өгсөн гэж бодсон. Харин Марк Чапман тэр гарын үсэгтэй цомгоо тэрсээр Дакота байрны гадна үлдэж харанхуй болохыг чимээгүйхэн хүлээж эхэлжээ. Төвний төлөвлөгөө одоо бүрэн бэлэн болсон байлаа.
Оройн 5 цаг 40 минутад Джон Леннон, Йоко Оно хоёр Record Plant хэмээх студид хурж тухайн үедээ шинэ дуу болох Walking on Thin Ice дээр ажиллаж эхэлжээ. Джон хөгжилтэй эрч хүчтэй харагдаж дууныхаа жижиг деталь бүр дээр хүртэл өөрөө ажиллаж байсан гэдэг. Олон жилийн дараа эргэн ирсэн уран бүтээлчийн хувьд тэр яг хүссэн амьдралаараа амьдарч байлаа. Шүн төгөхөд бичлэг бүрэн дуусав. Джон эцсийн миксийг кассетанд хийж инээмсэглэн машинаа зорин алхажээ. Тэр шинэ дуугаа сонсох гэж яарч түүний сэтгэл үнэхээр өдрөг байлаа. Харин Дакота байрны гадна нэг хүн хэдэн цагийн турш хөдөлгөөнгүй хүлээсээр байсан юм. Марк Чапман тэр хэдэн цагийн турш ганцхан мөчийг л хүлээж байсан. Шөнийн 10 цаг 45 минут Джон Леннон, Йоко Оно хоёрын суусан лимузин баруун 72 дугаар гудамж руу эргэлээ. Дакота байр хэдхэн метрийн цаана харагдаж байв. Машин аажуухан ирж зогсоход Йоко хамгийн түрүүнд хаалгаа онгойлгон бууж байр руугаа алхаж эхэлв. Харин Джон араас нь тайван був. Өдөржин ажилласан хүн гэртээ харж ирж байгаа энгийн нэг төр зураг. Тэр огт яарсангүй. Гэртээ ороход хэдхэн алхам үлдээд байлаа. Тэр үед түүний араас харанхуй дундаас нэгэн сулхан хоолой сонсогдов. Баян Лено. Джон эргэж харах завдалгүй алхасаар байлаа. Харин Марк Чапман халааснасаа 38 калибрын бугаа гаргаж хоёр гараараа чангаатхан бай онох байрлал авсан байна. Хожим тэр энэ мөчийг дурсан толгой дотор нэг хоолоогоор дасралтгүй одоо гэж давтаад байсан хэмээн мэдүүлжээ. Дараагийн хэдхэн секундэд шөнийн нам гүмийг 5 удаагийн буун дуу үгүй хийсэн юм. 5 сумны дөрөв нь Джон Ленноны нуруу болон мөрний доод хэсэгт туссан байлаа. Йоко Оно эргэн хараад юу болсныг ойлгомогцоо орилон тусламж дууджээ. Хүнд шархсан Джон арайхийн байрны хаалга хүртэл алхаж чадсан гэдэг. Хамгаалтын өрөө рүү орж ирээд намайг буутчлаа гэж хэлээд шалан дээр унсан байна. Харин гадна хүн бүрийн төсөлж байснаас огт өөр зүйл болж байлаа. Марк Чапман огт зүгтаасангүй. Буга газар 50 сууж гартаа барьж явсан романо дэлгэн уншиж эхэлсэн юм. Яг л юу ч болоогүй мэд. Хэдхэн секундын өмнө дэлхийн хамгийн алдартай хүмүүсийн нэгийг буудаж хөнөөсөн хүн ингэж 50 сууж байсан нь тэнд байсан бүх хүнийг цочирдуулжээ. Удалгүй цагдаа нар ирж түүнийг ямар ч эсэргүүцэлгүйгээр баривчилсан байна. Тэр орохыг ч оролдоогүй бөгөөд учир нь түүний хувьд бүх зүйл аль хэдийн дууссан байлаа. Буудлага болсноос хэдхэн минутын дараа цагдаа нар Джон Ленноныг түргэний машин хүлээлгүйгээр өөрсдийн эргүүлийн машинаар эмнэлэг рүү авч тавхив. Тэр үед цаг хугацаа секунд бүрээр хэмжигдэж байлаа. Замын турш эмч биш цагдаа нар өөрсдийн чадах бүхнээрээ цус алдалтыг тогтоохыг оролцсон ч шарх хэтэрхий хүнд байсан юм. Тэднийг Рузвельт хоспиталд хүрэхэд эмч нар шууд сэхий амьдруулах эмчилгээг эхлүүлжээ. Зүрхийг дахин цохиулахын төлөө бүх аргаа хэрэгэлсэн ч дөрвөн сум дотоод эрхтнүүдийг хит их гэмтээсэн байлаа. Эмч нар бараг 20 минут тэмцсэн ч ямар ч найдвар үлдсэнгүй. Тэр шөнө 1980 оны 12 дугаар сарын 8. 11 цаг өнгөрөхөд Джон Ленноныг албан ёсоор нас барсанд тооцжээ. Тэр ердөө 40 настай байсан юм. Эмнэлгийн хонголд Йоко Оно чимээгүйхэн зогсно. Хэдхэн цагийн өмнө ирээдүгөө төлөвлөн ярьж шинэ дуугаа сонсоод инээж явсан хүн одоо хизээж эргэж ирэхгүй гэдгийг хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй болсон байв. Удалгүй энэ мэдээ телевиз радио дэлхийн өнцөг булан бүрт нэгэн зэрэг цацагджээ. Джон Леннон буудуулж амиа алдлаа. Энэ мэдээг сонссон хүмүүсийн ихэнх нь итгэж чадсангүй. Зарим нь цуурхал гэж бодсон. Магадгүй эндүрл гарсан байх гэж найджээ. Гэвч харамсалтай нь энэ бүхэн үнэн байлаа. Тэр шөнө Дакота байрны гадна хэдхэн цагийн дотор мянган хүн цугларч эхэлсэн юм. Хүмүүс цэцэг авчирч лаасан, зарим нь чимээгүйхэн уйлна. Харин зарим нь зүгээр гудамжны нөгөө талд зогсоод итгэж ядан байрны хаалгыг ширцээр байлаа. Тэнд байсан олон хүний хувьд зөвхөн нэг дуучин биш, өөрсдийн залуу нас, дурсамж, мөрөөдлийн нэг хэсэг нь хамт үгсэн мэт санагдсан гэдэг. Удалгүй дэлхийн өнцөг булан бүрээс эмгэнэлийн үгс ирж эхэлжээ. Уран бүтээлчид, улс төрчид, хөгжимчид бүгд нэгэн ижил зүйл ярьж байлаа. Дэлхийн үнэхээр агуу уран бүтээлчээ алдсан юм. Харин хүмүүсийн хамгийн их анхаарсан хүн бол Пол Маккартни байв. Джонтой хамт Битлсийг байгуулж дэлхийн хөгжмийн түүхийг өөрчилсөн хамгийн дотны анд нь. Сэтгүүлчид түүнийг гинэд бүчиж аваад Джон Ленноны үхлийн талаар юу хэлэх вэ гэж асуухад Пол хэлэхдээ харамсалтай юм. Түүний энэ богинохон хариултыг тухайн үед олон хүн хүйтэн сэтгэлгүй хандсан гэж шүүмжилсэн. Гэвч олон жилийн дараа хүмүүс өөрөөр ойлгож эхэлсэн юм. Хүүхэд наснаасаа хамт өссөн, дэлхийг хамт өөрчилсөн хамгийн дотны найзаа алдсан хүн. Заримдаа хамгийн том уугашуу хүнийг үйлүүлдэггүй. Харин юу хэлэхээ мэдэхгүй болтол нь зочроодог. Тэр шөнө Пол Маккартнид яг ийм зүйл тохиолдсон байж магадгүй. Гэвч энэ хэрэг зөвхөн нэгэн алдартны амийг хөнөөсөн хэрэг биш байлаа. Одоо хүн бүрийн толгойд ганцхан асуулт эргэлдэж эхэлсэн юм. Яагаад Марк Чапман ийм зүйл хийсэн юм бэ? Алдар нэрийн төлөө юу, эсвэл үзэн ядалтын төлөө юу?
Эсвэл түүний оюун санаанд үнээс ч аимшигтай зүйл өрнөж байсан уу? Энэ асуултын хариултыг мөрдөн байцаалт эхэлсний дараа дэлхийн нийт аажмаар мэдэж эхэлсэн юм. Марк Чапманыг баривчилсны дараа мөрдөн байцаагчид нэг зүйлийг ойлгосон. Энэ хэрэг мөнгө, улс төр, өшөө хорслын төлөө үлдэгдээгүй байлаа. Түүний зорилго ердөө ганцхан хэн нэгэн болох. Мөрдөн байцаалтын үеэр тэр үнэхээр гайхмар зүйлс ярьжээ. Тэрээр өөрийгөө Джон Леннонтой нэг хүн мэт төсөөлж эхэлсэн байсан бөгөөд зарим үед Джонны оронд өөрийгөө тавьж боддог болсон байв. Ажлаасаа гарахдаа хүртэл өөрийн нэрийн оронд Джон Леннон гэж гар үсэг зурсан нь мөрдөн байцаагчдыг хүртэл зочруулсан юм. Гэхдээ энэ бүхэн зөвхөн эхлэл байлаа. Түүний өрөөнөөс олдсон хамгийн чухал зүйл бол нэгэн роман, The Catcher in the Rye. Энгийн уншигчдын хувьд энэ бол өсвөр насны ганцаардал болон төрөгдлийн тухай зохиол юм. Харин Марк Чапманы хувьд энэ ном Библиэс ч илүү үнцэнтэй болсон байлаа. Тэрээр өөрийгөө зохиолын гол дүр Холден Колтфилд мөн гэж итгэж, дэлхийд даяар байгаа хурамч хүмүүсийг ялгаж таних үүрэг өөрт нь оногдсон гэж бодож эхэлжээ. Түүний нүдэнд Джон Леннон хамгийн том хурамч хүн болсон байв. Учир нь Джон инх тайван, хайр эрх чөлөөний тухай дуулдаг мөртлөө алтартан болж баян жинэлэг амьдарч байна гэж тайлбарласан юм. Энэ бодол нь аажмаар үзэн ядалт болж хувирчээ. Шүүх хурал эхлэхэд сэтгцийн эмчнэр Чапманыг олон удаа шинжилгээнд хамруулсан. Тэдний зарим нь түүнийг хүнд хэлбэрийн сэтгцийн эмгэгтэй гэж үзсэн бол зарим нь үйлдэлийнхээ зөв бурууг ойлгож байсан учраас эрүүгийн хариуцлага хүлээх бүрэн чадвартай гэж дүгнжээ. Эцэст нь Марк Чапман өөрөө гин буруугаа хүлээсэн юм. Түүнд шүүхээс хугацаагүй хорих шийтгэл оноосон бөгөөд хамгийн багадаа 20 жил хоригдсны дараа хугацаанаас өмнө судлагдах хүсэлт гаргах хэрэгтэй болсон юм. Гэвч тэр цагаас хойш Чапман олон удаа судлагдах хүсэлт гаргасан ч бүгд татгалзсан. Шалтгаан нь маш энгийн. Мэргэжилтнүүд түүнийг одоо ч нийгэмд аюултай гэж үзсээр байгаа юм. Хожим нь Чапман ярилцлага өгөхдөө би Джон Ленноны алдар нэрийг өөрийн болгоно гэж бодсон хэмээн хэлсэн байдаг. Энэ ганцхан өгүүлбэр түүний бүх сэтгэл зүйг тайлбарлах шиг болдог. Тэрээр Джон шиг дуулж хүмүүст урам зориг өгч, Джон шиг дэлхийд нөлөөлж чадаагүй. Тиймээс өөрийн нэрийг түүхэндүүлдэг хамгийн хурдан арга нь түүнийг алах явдал гэж итгэсэн байлаа. Гэвч бодит байдал дээр өнөөдөр хүмүүс Марк Чапманыг биширдэггүй. Түүнийг агуу хүн гэж хинж дурсдаггүй. Харин Джон Ленноны нэр өнөөдөр дэлхийн сая хүний зүрх сэтгэлд амьд хിവэр байна. Джон Ленноны амийг авч одсон тэр 5 буун дуу хэдхэн секунд үргэлжилсэн. Гэвч түүний үлдээсэн хоосон орон зайг дэлхийн өнөөдрийг хүртэл нөхөж чадаагүй. Тэр хөгжмөөрөө дамжуулан хүмүүсийг хайрлах, дайныг эсэргүүцэх, өөрөөр сэтгэхийг уриалсан нэгэн үеийн дуу хоолой байсан юм. Тиймээс түүний үхэл зөвхөн нэг гэр бүлийн эсвэл нэг хамтлагийн гарц биш байлаа. Дэлхийд даяар сая хүн өөрийнхөө амьдралын нэг хэсгийг алдсан мэт мэдэрсэн юм. Жил бүрийн 12 дугаар сарын 8-нд Нью-Йорк хотын Дакота байрны гадна хүмүүс өнөөхөр нь цэцэг тавьж лаасааж Джон Ленноны дурсгалыг хүндэтгсээр байдаг. Хин нэгэн түүний дууг аялахад өөр нэг нь чимээгүйх нь уламсаа арчна. Харин зарим нь юу ч хэлэлгүйгээр зүгээр хэсэг зогсоод буцдаг. Учир нь агуу уран бүтээлчид нас бардаг байж болох ч тэдний бүтээл хүмүүсийн дурсамжид амьдарсаар үлддэг. Джон Ленноны хоолой дэлхийн өнцөг булан бүрт өнөөдөр ч ихшгэлсээр байна. Зарим хүнийг үхлэн төгсгдөг. Харин зарим хүнийг түүх мөнхөлдөг. Джон Леннон бол тийм хүмүүсийн нэг байсан юм. Харин өнөөдрийн бичлэг үгээр өндөрлөж байна. Хэрв та Case 13-ийн дараагийн дугаарыг цаг алгасгүй үзхийг хүсвэл subscribe хийж лайк дарж дэмжээрэй. Дараагийн дугаараар дахин уулзъя.